ойлгоход туслаач. Орчуулж байгаа миний дээр ч гэсэн эзэн таны ариун сүнсний чадал дүүрэн байж монгол хэлээр бүрэн төгссөн хувь таныг ойлгон дамжуулан орчуулахад туслаач. Талархыг аврагч эзэн Есүсийн нэрээр залбирч байна. Амен. Энэ цагт 1-р Самуэль 30-ийн 1-р Самуэль 30 дугаар бүлгийг бүгдээрээ харцгаая. 1-р Самуэль 31-ээс 6 хүртэл уншия. Давид ба түүний хүмүүсийн 3 хоногийн дараа Сиклагт буцаж ирэхэд амилагчууд нэвэг хийгээд Сиклаг руу довтлон тонож Сиклагийг зохин галдан шатаасан байжээ. Тэнд эмэгтэйчүүд ба тэнд байсан бүхнийг жижигч бай, томч бай, бүх хүнийг нэгийг нь жалдалгүйгээр ослон авч өөрийн нутаг руу явсан байлаа. Давид хүмүүстэйгээ хотод орж ирв, хотыг галдан шатааж эхнэр хүүхдүүд огтыг нь ослоож явсныг тэд үзв. Тэгээд Давид болон түүнтэй хамт байсан хүмүүс дуугаа өндөрсгөө уйлгч тэнхээгүй болтлоо зөвхөн уйлв. Давидын 2 эхнэр болох Израиль эмэгтэй Ахином мөн Набалын эхнэр байсан Кармел эмэгтэй Абигалийн наригч ослон явсан байв. Түүнээс гадна ард олон бүгд өөрсдийн хөвгүүдийг огтын төлөө сэтгэл гашуудах болжээ. Давид руу шулуу шилэн алхахаар ярилцаж байсан учраас Давид их шаналан гэвч Давид өөрийн бурхан эзнэр өөрийгөө зоригжуулав. За бид нэр өөрийн залбирлаар энэ Самуэль номыг бол сонссон байгаа. Тэгэхээр энэ өглөөний залбирлаар сонсон энэ үгийг бол биднээс маш сайн мэдэж байгаа. Бид нар Эхлэл номоос эхлээд 1-р Самуэль хүртэл бол үнэхээр мундаг мэрэгжилтнүүд болсон. Тэгээ та бүгдийг өөрийн залбиралд орж сонсож байгаа гэдэгт итгэж байна. Тэгэхээр бид нар өнөөдөр үгийг хараад Бурхныг дагсан итгэгч гэдэг маань ямар хүнийг хэлдэг юм бэ гэдгийг бол энэгээр дамжуулаад сураад дахиад итгэлийнхээ амьдралыг эргэж харахыг хүсэж байна. Бурхан бол амьд оршигч, Бурхан бол бидний удирддаг Бурхан. Амен. Бурхан бол амьд Бурхан. Бурхан бол байдаг. Амен. Бидний бодлоор бол байдаг нэгэн биш. Бидний бодол дотор байдаг нэгэн биш. Биднийг удирддаг нэгэн. Зүгээр нь санаанд ч сайн зүйл болоход Бурхан байна. Бурхан бол надтай хамт байна гэж бол таамаглах биш. Тэр бол шашин. Энэ бол ертөнцид байгаа хүмүүсийн бодол. Харин бидний хувьд итгэл гэж байна. Бидний итгэл бол Бурхан амьд Бурхан. Тэр намайг удирдах байдаг гэдгийг бол биеэр үзэж мэдсэн итгэл байна. Амен. Тэгэхээр Бурхан намайг зүгээр удирдаад байдаг юм биш. Бид нар ёс суртахууны сурах юм биш. Жинхэнэ бодтойроо бид нар үнийг мэдэж Бурхан үнэхээр намайг удирдах байдаг гэдгийг биеэр үзэж мэдхийг хэлж байна. Тэгэхээр бид нар салхийг харахад бол харах боломжгүй шүү дээ. Гэсэн ч гэсэн энэ салхи агаар нүүрс хүчил төрөгч биднэрт хэрэгтэй байдаг гэдгийг бол бид нар мэдэн шүү дээ. Яагаад тэгэхээр бид нар хүчил төрөгчээр амьсгалах хэрэгтэй учраас энэ агаарыг бол бид нар гараар барих боломжгүй, нүдэрээ харах боломжгүй. Гэхдээ миний мах бодод бол энэ хүчил төрөгч маш их хэрэгтэй учраас энэ хүчил төрөгч миний биеийн дотор орсноороо надад эрүүл амьдрах тэр амьсгалыг өгөх учраас энийг бол бид нар агаарыг харахгүй ч гэсэн энийг бол бид нар амьсгалан амьдрдаг гэдгийг биеэр үзэж мэдэж байна. Тэгэхээр сохорхон харахгүй ч гэсэн сохорхны хувьд бол юу ч харахгүй. Тэр сохорхон харахгүй байлаа гэснээр энэ гэрэл байхгүй гэж хэлж байгаа юм биш. Гэрэл бол байдаг. Би харахгүй байгаа болохоос сохорхон бол тэр гэрлийг харахгүй. Гэхдээ гэрэл бол байна. Маш олон янзын гэрлүүд байна. Нарны гэрэл байна. Лазерын гэрэл гэвэл ерөөс маш олон гэрлүүд байна шүү дээ. Тэгэхээр бидний харж байгаа зүйл бол нарны гэрэл байна. Тэгээд энэ олон гэрлүүдийг бид нар харж чадахгүйгээс болоод байхгүй бишээ. Харин энэ гэрлүүдэд бид нар улам илүү найдан амьдарч энийг бол бид нар мэдэж байна. Байгалийн хичээлээр дамжуулаад Бурхан бүгдийг бүтээсэн. Тэдний дотор бол харагдах зүйлүүд гэж байна, харагдахгүй зүйлүүд байна, мэдрэмж байна, мэдрэгдэхгүй зүйлүүд ч гэж байна. Гэхдээ энэ болгон бол биднэрт хэрэгтэй гэдгийг бол бид нар сурч байна. Бурханыг бол бид нар харах боломжгүй. Үгэн дээр маш тодорхой бичсэн байна. Бурханыг харах боломжгүй. Гэсэн ч гэсэн Бурхан бол амьд оршигч.
Бид нар бол түүнийг нүдэрээ хараагүй ч гэсэн Бурхан бол амьд оршигч. Тэр бол гайхамшигтайгаар ажилдаг, ажлаа зогсохгүй. Намайг удирддаг Бурхан. Аамен. Аамен. Тэгэхээр бид нар хүмүүсийн хийж байгаа үйлдэлийг харах юм бол түүний тэр бодол бол харагддаггүй. Миний бодлыг бол хүн харах боломжгүй. Гэхдээ би өөрийнхөө үзэл бодлыг дагаад би үзэл бодол дотор би ингэж хийх юм бол миний хийж байгаа үйлдэл бол үйлдэлээрээ иштгэдэг шүү дээ. Миний бодол дотор ямар нэгэн зүйл хийж байгаад би энийг хийж байгаад тэр өөр хийж байгаа зүйлээ орхиод өөр тэр бодсон зүйлээ хийх боломжтой. Тэгэхээр миний энэ бодол санаагаа дагаад миний бие үйлдэж байна. Тэр бодол маань намайг дагаж надад удирдах байна гэдгийг бид нар эндээс мэдэх боломжтой. Тэр хин нэгэн хүн би бодлого хэлээ гэж хэлдэг үг шүү байдаг шүү дээ. Яна би санаанд дүү хийжтэй бодсонгүй. Яагаад үгүй тэр бол бодсон учраас хийж байна. Тэр хүний зүрх сэтгэл дотор бодол санаа байсан учраас би ямар нэгэн зүйлийг хийж байна. Тэгэхээр бид нар энэ хүн төрлөختний түүхийг харах юм бол одоо ч гэсэн үнэхээр энэ түүхийн ажлууд бол болж байна шүү дээ. Үнэхээр тэр бүхий зүйлүүдийг бид нар нүдэрээ харж байна гэдэг нь хаанаас ирж байна. Тэгэхээр хүний зүрх сэтгэл бодлоос тэр үзэл бодлоо дагаад түүндээ удирдуулаад тэр болгоныг бол хийж үлдэж байна. Тэгэхээр Бурхан бол бидний бүрэн төгс удирднаа. Аамен. Тэгэхээр хүн бол хүний бодлын дотор удирдуулж байна. Христэд итгэдэг хүмүүс бол Бурхан бидний сүнсийг удирдах харагдахгүй ч гэсэн бидэнд бодлоос ч илүү маш хүчтэй зүйл байна. Бодлоос ч илүү агуу зүйл байна. Тэр бол ариун сүнсний хүч чадал бэлэг ав Есүс. Энийг бидэнд өгснөөрөө Бурхан биднийг удирддаг. Хүн ертөнцид амьдарч байгаа хүн өөрийнхөө бодлын дагуу удирдуулж мэдэрсэн тэр зүйлийг хийж байгаа бол харин тэрнээс агуу зүйл байна. Тэр бол сүм чуулган дотор Бурханы мэдлэгийг хүлээн авч, Бурханы сүнсийг авч, Бурханы үгийг хүлээн авч, Бурханы удирдамжийг бол тодорхой ойлгож тэр тал дээр үйлдэж хийж байна. Тэгэхээр энэ аль нь агуу вэ? ертөнцийн түүх, хүн төрлөختний түүхээс илүү Бурханы түүх нь Бурханы ажлууд гайхамшигтай агуу. Амен. Тийм болохоор бид нар энийг биеэр үзэж мэдсэн хүмүүс ертөнцийг харахад тэр хүмүүсийн үзэл бодол байна. Харин бидний дотор бол бид нар өөрсдийн үзэл бодол бишээ, харин бид нар Бурханы удирдамжин дотор бид нар бол дагаж явдаг. Тэгэхээр бид нар Библийн үгийг харахтаа бид нар ингэж сурсан. Библийн үг бол гэрчлэл. Тэгэхээр 1600 жилийн туршид маш олон хүмүүс эзнийг үзэж мэдсэн, Бурхантай яаж уулзсан тэр талаар бичигдсэн ном байгаа. Тэгэхээр бид нар Библийн номыг харахтаа хэн Бурхантай уулзаж, хэн Бурхантай уулзсан, хэн Бурхантай уулзаагүй, Бурхантай уулзахыг хүссэн ч гэсэн уулзаж чадаагүй маш олон тэр Бурханы талаарх уулзалт болон уулзаад чадаагүй тэр хүмүүсийн талаарх бичигдсэн тэр гэрчлэл байна. Тэгэхээр энэ тэр хамгийн гол чухал зүйл нь хэн Бурхантай хизээ ямар хоромд үзэж мэдэх бол чухал биш. Тэгэхээр бид нар энийг сайн мэдэх хэрэгтэй. Хэрвээ бид нар нэрийн гэрчлэл би 20 жилийн өмнө Бурхантай уулзсан тэр болон одоо хүртэл Бурхантай уулзаагүй байх юм бол тэр цагууд 20 жилийн өмнө маш их сайхан цаг байжээ. Тэр бол гэрчлэл биш ээ. Тэр бол Библийн үг биш. Библийн үг гэдэг маань хүмүүсийн тэр болгонд 1-2 удаа Бурхантай уулзсан тэр яриа биш ээ, харин Бурхан тэднийг яаж удирдах байсан талаар бичигдсэн. Тэр бол маш чухал. Би хизээ хаана надад сайн зүйл болсон, сайн зүйл болоогүй биш ээ. Тэгэхээр бидний амьдрал дээр сайн зүйл болно уу, байна уу? Тэр бол Бурхан намайг удирдах байна. Маш тодорхой Бурхан намайг удирдах байна гэдгийг бол би мэдэж, биеэрээ үзэж тэр миний гэрчлэл болно. Амен. Тэгэхээр Дуулал номын 3 дээр 1:3 дээр миний сүнсийг өөрийнхөө нэрийн төлөө зөвийн замаар удирддаг. Амен. Намайг удирддаг.
Амен. Тийм болохоор Библийн ном Бурхантай уулзсан гэрчил тэрнээс илүүгээр бүр тодорхой харах юм бол Библийн ном гэдэг нь Бурханы удирдамжийг авсан хүмүүсийн гэрчлэлдээ. Яагаад тэгэхээр Бурхан болов удирдах юм бол эцээ хүртэл Бурхан удирдана. Амен. Тийм болохоор Бурхан биднийг удирдсан Имануэль чуулганы түүхийг харах юм бол Бурхан бүгдийг эхлүүлсэн. Жинхэнэ гайхамшигтай гэрчлэл 1989 онд Майами Фродогоос миний хувьд бол санаж байна. Өглөөний залбир дээр үеийн банкны байшин байсан. Тэнд очиж бид нар өөрийн залбирал хийдэг байсан. Гэрэл асаангуут тэнд бол маш олон жомтой байсан. Тэг гэрлээ залбирах гад гэрлээ унтраад тэгэх юм бол айц давтаад эцээ ингээ залбирна. Тэгээд ерөөсөө эцээ ин тэр шоргоо жомнууд надаас цаашаа гэж залбирдаг байсан. Тэр үе би санаж байна. Тэр жижигхэн дээр үед тэр банк байсан. Одоо болов тийм банкнууд цэвэрхэн. Тэнд бол ерөөсөө банк хийж байгаад тэрийг бол хайсан тийм байшин байсан. Тэндээс бид нар эхэлсэн. Бурханы хүслийн дагуу Бурхан удирдсан учраас бид нар бол хэсэг хэсгээр Бурхан байсан байхгүй байсан. Нэг газар гэж бол харах биш. Бурхан бол өөргөж биднийг удирдах байсан. Өнөөдрийн хүртэл удирдах байна. Одоо ч хүртэл удирдах байна. Цаашдаа ч удирдана. Амен. Тийм болохоор бид нар энийг сайн мэдэх хэрэгтэй. Бурханы удирдамжийг авсан хүн байх хэрэгтэй. Би Бурханы удирдамжийг авч байна. Миний бизнес ажил сайн болж байна. Миний хийж байгаа ажил, миний хүүхдүүд сайн байна уугүй юу? Тэр хооронд хувь хүн болгоны нөхцөл байдал, орчин тэрийг бид нар харах биш. Харин бүгдийг ерөнхийд нь харах хэрэгтэй. Бурхан үргэлж удирдах байгаа учраас би тэр Бурханы удирдамжийг дагаж хийж үлдэх хэрэгтэй. ертөнц бол тийм зүйл байхгүй. ертөнц бол удирдуулна гэсэн зүйл байхгүй. Тэр өөрсдийн бодлыг дагаж хүмүүс өөрсдийн бодлын дагуу өөрийнхөө зөв гэсэн тэр бодлыг л дагаж өөрийнхөө хүслийн дагуу хийж үлдэж байна. Тэр бол оршил бөгөөд төгсгөл энэ ертөнцийн тэр бол хүн. Тийм болохоор тэр хүмүүсийн амьдрал хаашаач явсан тодорхой зүйл байхгүй, бат итгэх зүйл байхгүй, ямар ч ам байхгүй. Харин Христэд итгэдэг хүмүүсийн хувьд Бурхан бол удирдах. Тэр удирдамжийг бид нар дээр үзэж мэднэ. Амен. Тэгэхээр бидний итгэлийн амьдрал гэдэг маань Бурханы удирдамж төвд байдаг учраас би Бурханаар удирдуулж байгаа гэх юм бол тэр хүмүүсийн онцлог байна. Бурханаар удирдуулж байгаа хүмүүсийн онцлог гэдэг нь юу вэ гэхээр Эхлэл номоос эхлээд гарч байна. Тэгэхээр тэр онцлог нь юу вэ гэхээр Бурханы бүхий л тэр хүслийг ойлгож мэдсэн хүмүүс байна. Амен. Бурханы бүхий л хүслийг ойлгож мэдэж тэгээд тэрийг дагаж хийж үлдхийлж байна. Хинч гэсэн өөрийнх нь амьдралд асуудалгүй хүн гэж нэгч байхгүй. Тэгэхээр бид нар Бурхан бол байхгүй, асуудал байхгүй, Бурхан байна. Том асуудал байх юм бол Бурхан намайг хайчээ биш ээ. Харин бид нар тэр хором болгонд яаж би энэ зүйлүүд бий болж байна гэдгийг харах биш ээ. Бүгдийг Бурханы хүсэл юу вэ гэдгийг бид нар мэдэх хэрэгтэй. Тэрийг хүлээн авсан хүмүүс. Амен. Тэгэхээр бид нар үгийг харах юм бол Давид хаан гарч байна. За урд нь Саул байсан. Би Саул хаан болон Саул хааны талаар би харьцуулж ярьсан. Давид хааны хувьд бол Бурханы удирдамж байгаа гэдэгт бат итгэлтэй байсан. Бурхан намайг удирдах байна гэсэн тийм бат итгэл байсан. Харин Саулын хувьд бол тийм бат итгэл байгаагүй. Тэр шалтгаан нь Бурханы зүрх сэтгэлийг мэдэхгүй байсан учраас, Бурханы хүслийг мэдэхгүй байсан учраас. Тийм болохоор Бурхан Давидын таларх тэр үгийг юу гэж хэллээ?
миний зүрх сэтгэлд миний та нийцсэн нэгэн гэж хэлсэн. Давидын хувьд бол хоромд байхад бол халелуя гэж. Тэгээд бурхныг зөвхөх биш, муу зүйл болох юм бол бурхныг зөвөх биш. Харин Давидын хувьд бол бурхны хүслийг нэггүй үзэж мэдэж ойлгосон. Бурхны хаанчлалыг босгож бурхны хүслийг хийхийг хүсэж байна гэсэн тийм зүрх сэтгэлийг мэдхэд тэр хоромд ч гэсэн ямар ч зүйл болж исэн Давидын хувьд бол ганхаагүй. Харин Саул хааны хувьд хором болгонд хүмүүсийн царайг харж байсан. Энэ хүмүүс намайг дагаж байна уу юу? Бурхны хүсэл хэрэг хийгдэж байгаа мó үү? Бурхны төлөвлөгөө хүсэл гэж байна. Тэр үнэхээр хийгдэж байна уу юу? Тэр тал дээр бол ямар ч бодол байхгүй. Хүмүүс намайг хүлээж авч байна уу? Самуэль хурдан ирээд намайг хурдан энэ хүмүүсийн босгож өгөөсэй. Иш үзүүлэгч хурдан ирэх хэрэгтэй. Бурханд хүндэтгэл мөрөглийг өргөх юм бол энэ ямар сайхан бэ гэсэн бодолтой байснаас биш. Харин Давидын хувьд бол ямар ч зүйл болж байсан. Яхвал миний хончин надад дутагдах зүйл үгүй. Амен. Тийм болохоор өнөөдөр ч гэсэн бид нар харах юм болов Саул хаан бол тэр өөрийнх нь хадам ээж хадам аав өөрийн наадахыг хүсэж байна. Тэр битгий өөрийнх нь хайртай байсан. Тэр газараа тэр байж чадахгүй зүхтааж байж сүултээ тэр галзуу дөрвтэй явж өөрийн дагаж байгаа хүмүүстэй хамт байхдаа бурхны ажлыг хийж байсан. Бурхны өгсөн чи бол хаан, би чамайг хаан болгосон, би чамайг хаан болгоно гэсэн тэр үгийг бол дагаж хийж байсан. Гэтэл тэнд Сиклагт юу болсон бэ? Гэтэл Давидын өөр газар дайтахаар явах хоорондоор Амлек хүмүүс тэр орж ирээд эхнэр хүүхдүүдийн бүгдийг аваад явцсан, олзлож явсан байна. Бүтэн өдөржин уйлсан. Өөрсдийг нь сайн дагаж байсан хүмүүс хүртэл Давидыг алж иж бид нар амьдрна гэсэн тийм үйлдэлийг бол харуулж байсан. Харин гэтэл Давидын хувьд маш тодорхой нэг зүйл байсан. Бурхан намайг удирдана. Амен. Амен. За Давидын хувьд өөхч магадгүй Давидын хувьд бүх зүйлээ алдсан. Хэцүүгээр уулзсан. Тэр авсан эхнэрүүдээ хүртэл алдсан. Давидын хувьд бол зүрх сэтгэлд бат нэг зүйл байсан. Тэр юу вэ? Бурхан эзнэр өөрийгөө зоригчилж байсан. Бурхан надтай хамт байсан. Тэгээд бид нарт нэг магтаал байдаг. Миний дуулал номоос гарсан тэр магтаал хэзээ гарсан магтаал вэ гэхээр Давидын магтаал байгаа. За англи хэл дээр бол гарсан байна. Солонгос хэл дээр байхгүй. За Саул хаан бол агууд 2 удаа унтаж байхад бол тэр өөрх нь хувцснаас зүснээс биш тэр хувцсыг жоохон ураад гарч ирэхтэй. Тэр агуугаас гарч ирэхтэй бол хэлж байсан. Би бурхныг магтъя гэж бол Давид хэлж байсан. Давид хичнээн харсан ч гэсэн ямар ч зүйл болж исэн бурхан намайг удирдана гэсэн тийм бат итгэл байсан. Амен. Гэх юм бол ямар ч зүйл болж исэн хинч эзэж ганхгүй. Тийм болохоор бурхны удирдамжийг авсан хүмүүс байх хэрэгтэй. Бурхны бүхий л хүслийг мэдэх хэрэгтэй. Бурхны хүслийг мэдэх хэрэгтэй. Ром номын 12:1-2-ыг харъя. Ром номын 12:1-2 ийм дагтуу нараа бурхны өрөв сэтгэлээр та нараас хичээнгүйлэн хүсье. Өөрсдийн биеийг бурханд тааламжт амьд ариун дахил болгон өргөө. Энэ нь та нарын сүнслэг мөргөл мөн. Энэ үеийн явдал нийслэгүй харин оюун санааныхаа шинтгэлээр өөрчлөгдөж байх тун тэгвэл бурхны сайн тааламж төгс төгөлдөр таалал юу болохыг таних болно. Амен. Эзэн бидэнд та нар ханаа бурхны хүслийг үнэхээр ялгаж хараа гэж хэлж байна.
Тэгэхээр энэ бол хуучин гэрээ болон шинэ гэрээний үг. Бурхны хүслийг бид нар мэдчихэж, Бурхны тэр зүрх сэтгэлийг мэдчихэж, Бурхны бодлыг мэдчихэж, бид нар Бурхны удирдамжийг дагаж явах боломжтой. Тэгэхээр Бурхан болвол заавал бид нарыг удирддаг Бурхан. Тэгэхээр асуудал нь юу вэ гэхээр бид нар Бурхныг дагаж явдаггүй байна. Дагаж явдаггүй тэр шалтгаан нь юу вэ гэхээр би Бурхны хүслийг мэдэхгүй учраас. Бурхны хүслийг мэдэхгүйгээсээ болоод хооронд миний итгэлийн амьдралд зарим хүмүүс итгэлийн амьдралаараа бүр унаа зогсохгүй завхардаг. Та бүгд бодоод үзхүү. Корона 2 жил гарan болж байна. Тэгэхээр бид нар энд байгаа зогсохгүй бүхий л ертөнцид дэлхий дээр бол маш олон хэцүү асуудлууд, олон асуудлууд бид нар давж гарч байна. Тэгээд энэ коронавигийн асуудлаас болоод бидний зүрх сэтгэл дотор юу байсан бэ гэхээр Бурхан бол заавал удирдна. Амен. Есүс Христийн бие бол сүм чуулган гэж хэлсэн. Амен. Дүүрлийн дүүрлэл, ертөнцийг дүүргэх дүүрлийн дүүрлэл гэж хэлсэн. Сүм чуулган бол ялсан гэж бол аль хэзээний итгэн ихэлсэн. Амен. Мөн би энийг яах вэ биш ээ. Ямар ч зүйл болж байсан би амьдарч, би бол эмчлэгдэж, би бол ялна. Сүм чуулган бол Бурхны өмнө гайхамшигтаар хэрэглэгдэнэ гэсэн шийдвэр байх хэрэгтэй. Тэгхийн бол бид нар энэ хоромд бүхий зүйлүүдийг бол удирдуулах боломжтой. Хоромд би сүм чуулганд явах уу явахгүй биш ээ. Би хүндэтгэл мөргөл өргөх үү өрөхгүй юу. Өргөөч хүндэтгэл мөргөл өргөх хэрэгтэй. Бурханд өгөх үгүй юу. Тэр болгоныг бол шийдвэрлэж чадна. Тэгэхээр бид нар энэ ертөнцид амьдарч байна гэдэг нь Бурхны хаанчлал Есүс дахиж ирэх учраас тэр анхны амьдлын төлөө бид нар бол итгэлийн амьдралаар гал халуун амьдрна гэдэг нь бидний зорилго. Бурхны зорилго бол аль хэзээний зурагдсан байгаа. Бид нар тэрийг хараад итгэлийн амьдралаар амьдрна. Амен. Тийм болохоор бид нар Бурхан биднийг бол маш тодорхой удирдна. Яагаад Бурхан биднийг удирдах вэ гэхээр Бурхан Бурхны хэрэгцээ болгон биднийг бүтээсэн. Амен. Үгийг харах юм бол Есүс Христийг илгээж бид нарыг Бурхны хүүхдүүд болгоод зогсохгүй. Бид нарыг дахин төрүүлж Есүс Христийн цусаар бид нар Бурхны хэрэгцээ болсон. Амен. Бурхны эрхэм хүүхэд болсон Бурхан бол заавал биднийг удирдна. Амен. Бурхан бидэнд үгээ өгсөн. Тэр үг маань юу вэ? Бурхны үгэл бодол. Бурхны үг. Тэр үг бол ам, сүнс. Бурхны үг юу вэ? Амлалт, мөнх ам. Үүнийг бидэнд өгснөөрөө биднийг удирдсан. Ариун сүнсийг бидэнд өгч, ариун сүнсний хүч чадал бидэг авьяасуудыг өгч, миний зүрх сэтгэлийг хөдлөн Бурхны удирдамжийг дагж явахаар Бурхан биднийг удирдна. Амен. Үүнийг бид нар харахтаа Бурхан бол үнэхээр удирдах байна. Үүнийг бид нар дагж явах ёстой гэсэн шийдвэр итгэлийн амьдралаар амьдрна гэдэг нь энэ бол жинхэнэ итгэлийн амьдрал. Амен. ертөнцийн хүмүүс өөрсдийнх нь бодол байна. Өөрийнх нь төлөвлөгөө байна. Түүнийг дагаж яваад хийж үлддэг. Хүн төрлөختний түүх нь тийм байх юм бол харин Христэд итгэдэг хүмүүсийн амьдрал бол өөр. Христэд итгэдэг хүмүүс өөрийнхөө сүнсийг эзэн даатгсан байна. Түүгээр зогсохгүй. Бурхны үг миний сүнсэн дотор байж тэр ариун сүнсээр би тэр үгийг ойлгох, миний зүрх сэтгэл дотор агуу бодол төлөвлөгөө зурагдан явна. Тийм болохоор бидний итгэлийн амьдрал сүм чуулганы дүр төрх гэдэг мэн маш их агуу дүр төрхөө. Амен. Давидын дүр төрх бол хором болгонд
хэцүү байсан ч гэсэн бид нар эргээд харахтаа чинхэн гайхамшигтай. Вау, чинхэн гэрчлэл гэж бол харж байдаг шүү дээ. Бид нар ч гэсэн мөн адилхан. Бидний итгэлийн амьдралд ч гэсэн Бурхан намайг удирдах байна. Үгээ өгсөн, ариун сүнсээ өгсөн. Надад өнө хүч чадлыг өгсөн. Надад үнэхээр гайхамшигтай бодлыг өгсөн. Надад мэрэгэн ухааныг өгсөн гэдэгт итгэн дагаж явхад Бурхан бол гайхамшигтайгаар ажиллана. Амен. Тэр бол гайхамшигтай. Итгэлийн амьдрал шиг агуу зүйл байхгүй. ертөнцийг бол энэ дуу гайхамшигтайгаар агуугаар бүү хараарай. ертөнцийн тэр хүмүүсийг харахтаа тэр хүн ямар гоё хүн бэ гэж бүү хараа. Миний хувьд бол ариун сүнсний хүч чадал мэрэгэн ухааныг аваад өгөнд эцсээ хүртэл дуулууртай байгаа хүн бол гайхамшигтай харагддаг. Амен. Тэр пастор та бүгд пастрыг хүндлэхгүй байна уу? Яагаад бид нар бие биенийг хүндэлж байгаа юм? Ариун сүнсний хүч чадлыг хүлээн аваад хүний хүч чадлыг авах юм биш. Би бол энийг үл тоо. Харин ариун сүнсний хүч чадал бэлэг авьяастыг аваад вау. Харин хүмүүсийн бодол санааг дагаа ёс суртахууны хөв сураад тэрийг дагаж хийж үлдэх юм бол баярлалаа. Харин ариун сүнсний хүч чадлыг авах юм бодоо тэр үгийг санан үгийг ойлгон дагаж үлднэ гэх юм бол вау, жинхэнэ гайхамшигтай. Амен. Тэр дөрх им манайд шуулган болох хэрэгтэй. Амен, амен. Бид нар хоромд юу ч болж ийсэн бас хурч унахгүй. Асуудал бол байх боломжтой. Махбодын хувьд хийж байгаа ажил гэр бүлийн дотор асуудал байх боломжтой. Тэр бол хоромд Бурхан болоод тэрийг шүүдэггүй. Та бүгд бодоод үзээрэй. Авраамыг Бурхан дуутахад чи төрсөн нутгаа орхиод яваа гэж хэлэхэд Авраам бол Лотыг аваад явсан. Гэхдээ Бурханыг бүрэн төгс Бурханд найдахаар эцсээ хүртэл дуулууртай байхаар удирдах байна. Сүүлдээ бол Лотыг бол явуулсан. Бурхан намайг бүрэн төгс дагаж яв гэж хэлсэн. Төрлөх нутгаасаа яв гэж хэлсэн. Тэгээ Руттэй болол тусдаа байхад тусдаа салаад явахад Бурхан бол гайхамшигтайгаар ажилласан. Тэгэхээр бидний хувьд бидний итгэлийн амьдрал асуудал байх боломжтой. Гэхдээ бидний итгэлийн амьдрал ямар итгэлийн амьдрал байх вэ гэхээр нэгэнгүй Бурханы үгийг эцсээ хүртэл хүндэх хэрэгтэй. Бурхан удирдана. Бурхан та бүгдийг удирдах байгаад итгэж байна уу? Амен. Жинхэнэ итгэж байна уу? Амен. Жинхэнэ Бурхан намайг удирдах байна. Бурхан намайг үнэхээр удирдах байна. Миний амьдралыг харах юм бол өнөөдрийг хүртэл амьдарч байгаа тэр амьдралынхаа замыг эргэж харах юм бол Бурхан намайг удирдсан. Яаж удирдсан бэ? Ариун сүнсээр үгээр надад хүч чадлыг өгч, надад агуу гайхамшигтай бодлыг өгч, агуу мэдлэгийг өгч намайг удирдсан гэсэн тийм бат итгэл байна уу? Амен. Тийм хүмүүс хэцүү цаг үе байх боломжтой, хэцүү асуудлууд байх боломжтой, бүр ертөнцийн өмнө бол хэцүү байх боломжтой. Харин Есүс ч гэсэн тийм амьдралаар амьдарсан шүү дээ. Есүсийн зам, загалмайн зам. Сүүлдээ бол Пилату чи жоохон хариулж өгөөч гэж хэлсэн шүү дээ. Чи хэрвээ хэлэх юм бол би чамайг бол алгах боломжтой, суллах боломжтой гэж Пилат хэлсэн. Нэг удаа ч гэсэн хариулаач гэж хэлэхэд Есүс бол эцсээ хүртэл хүмүүсийг харахад бол хэцүү байсан байх. Хүмүүсийг харахад яахаараа тэр хүн тэнийг юм шиг гэж бол байна гэж загалмайн бол эцсээ хүртэл бол загалмайн хүртэл чимээг байсан. Тэр шалтгаан нь Бурхны удирдамжийг дагж Бурхны хүслийг хүлээн авсан учраас тэрийг бол эцсээ хүртэл сахисан. Тэгэхээр бидний итгэлийн амьдрал ч гэсэн мөн адилхан. Хэрвээ Бурхны удирдамжийг бид нар хүлээж байна гэх юм бол ертөнц биднийг харахад хэцүү байж магадгүй. Тэр хүн ямар сонио хүн бэ? Тэр хүн галзуурсан юм уу? Тэр хүн яаж тэгж хийж чадчихна? Тэгэхээр энэ нөхцөл байдал ямар нөхцөл байдал вэ? Бурханд юуг өгнө? 11 өргөнө гэж хэлж магадгүй гэсэн ч гэсэн бид нар ертөнцийн хүмүүсийг харах биш. Бурхны хүслийг мэддэг учраас эцсээ хүртэл дуулууртай байна. Амен. Амен. Тэгэхээр
бидний хийх ёстой зүйл Бурхан намайг удирдах байгаа учраас дагаж үйлдэх хэрэгтэй. Тэгж Бурханыг дагаж явхад Бурханы бүрэн төс хүслийг ойлгож дагаж үйлдэх юм бол манай сүм чуулган үргэлж үгийг маш их уншиж байна. Үгийг бол бид нар маш их сонсч байна. Эснийг улам эдэхийн тулд эсний биднийг удирдах тэр зүйл нь юу вэ? Үг. ертөнц өөрийнхөө бодлыг дагаж явж байна. Бид нар өөрсдийнхөө бодлыг дагаж явах биш, Бурханы бодлыг дагаж шийдэхийн тулд бид нар тэр үгийг уншин ойлгож эцсээ хүртэл тэр үгэнд дуулууртай байна. Өнөөдөр асуудал байсан ч дуулууртай байна. Маргааш сайн зүйл болсон ч дуулууртай байна. Эцсээ хүртэл дуулууртай байхад Бурхан биднийг эцсээ хүртэл удирдна. Өшөө илүү агуу замаар бид нарыг удирдна. Амен. Тэгэхээр энэ жил ямар итгэлийн амьдралаар амьдрах вэ? Нэгэнгүй бид нар үгэнд дуулууртай бай. Нэгэнгүй итгэлийн амьдралаар амьдрын. Бурхан биднийг удирдах байна. Үгээр биднийг удирдах байгаа учраас нэгэнгүй орхилгүйгээр эзэнд дуулууртай бай. Үгийг сахий. ертөнцийн онолыг бид нар хамгаалах биш, харин үгийг сахий. Бурханы өмнө дуулууртай сүм чуулган болохыг хүсэж байна. Бурханы удирдамжийг дагаж явсан хүмүүс байхыг хүсэж байна. Дараа нь эргэж харахад жинхэнэ агуу гэрчлэлтэй байна гэдэг Есүсийн нэрээр өрөөж байна. Бүгдийн цаг залбирцгаая. Бурхан эзэн минь танд талархъя. Имануэль чуулганыг эзэм та удирдах.